Европын шилдэг брэнд Porsche улсын Cosmel халаалтын тогооны Монгол дахь албан ёсны борлуулагч Нартын голомт компани үзүүлж байна. Cosmel брендийн AKCO цахилгаан халаалтын бойлер нь AKCO L2 болон AKCO L2P гэсэн хоёр хувилбартай. AKCO L2P гэсэн цахилгаан халаалтын бойлерыг зөвхөн шалны халаалтын системд ашиглана. Харин AKCO L2 цахилгаан халаалтын бойлер нь радиаторын халаалтын системд болон хэрэглээний халуун усны хослолмол бойлертой зэрэгцүүлэн ашиглаж болно. AKCO L2 цахилгаан халаалтын бойлер нь 4 кВт-аас 36 кВт хүртэл хүчин чадалтай байна. Өөрөөр хэлбэл 40-оос 380 м квадрат талбайтай объектыг халаахад ашиглана. 4-өөс 8 кВт хүртэлх хүчин чадалтай бойлеруудыг 1 ба 3 фазтай цахилгаан сүлжээнд холбож болно. Тодруулбал 220 болон 380 вольттэй алинд нь ч холбож болно гэсэн үг. Харин 12 кВт-аас дээш 36 кВт хүртэлх хүчин чадалтай цахилгаан халаалтын бойлерыг зөвхөн 3 фазтай цахилгаан сүлжээнд буюу 380 вольтод холбож ажиллуулна. Европ стандартыг Монголд нутагшуулагч Нартын голомт компани.